хүн төрлөختөн нэг л хэлтэй. Энэ бол хөгжим. Хүмүүс бид 100 жил хөгжмөөр амьсгалсаар амьдарсаар. Хайр дурлал, хүсэл мөрөөдөл, баяр бахтлыг хөглсөн дэлхийн сорволсон бүтээлүүд экшиглэх үдэш. Морин хуурын чуулгын шин уран бүтээл The Sounds of Winter 2014 оны 12 дугаар сарын 17-ны 19 цагаас Дөөр Бүжгийн Эрдэмийн театрт ганцхан удаа.